Танай санхүү эдийн засгийн их сургуулиас хөтлөгийн явуулдаг подкаст маань та бүхэндээ дараагийн дугаараар хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн манай зочноор санхүү удирдлагын тэнхимийн төгсөх курсын хоёр тас жаргал маань оролцож байна. Сайн байна уу? За, сайн байна уу? Өнөөдрийн мэд хүргэе. За, намайг цалмгийн хос жаргал гэдэг санхүү эдийн засгийн сургуулийн санхүү удирдлагын тэнхимийн одоо төгсөх курсын хоёр тас байгаа. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хоёлаа мэрэгчлээ сонгох гэж дүүнэртэй зориулаад бас бицэн зөвлөмжүүдийг өгөөд хажуугаар нь өөрийнхөө бас мэрэгчлийг танилцуулаад ярилцсан юм аа. Тэгэхээр мэрэгчлийнхаа онцлогийн талаар бас яагаад энэ мэрэгчлийг өөрөө сонгох болсон талаараа жоохон дурдвал. За, ерөөхдөө санхүү гэдэг нь болохоор мөнгөийг удирдах ойлголт гэж хэлж болно. Тэгэхээр яг санхүүгийн менежер болоод төгсөж байгаа хүмүүс юу хийдэг вэ гэхээр ерөөдөө хоёр үндсэн одоо чиглэлээр ажиллаж болдог. За, нэгдүгээр нь санхүүгийн үйлчлэгээний ажлууд байж болно. Одоо хөрөнгө оруулалт, датах хөл, банк зэрэг байгууллагад ажиллаж болно гэсэн. За, эсвэл санхүүгийн удирдлага буюу аливаа байгууллагын одоо мөнгө санхүү хариуцаад одоо хэрхэн зөв зохистой удирдах вэ гэдэг дээр ажиллаж ордог байгаа. Тэгэхээр таны яг сурж байгаа энэ мэрэгжил эзэмшиж байгаа мэрэгжил маань яг бусад мэрэгжлүүдээс юугаар ялгардаг вэ? Ябо эдийн засгийн мэрэгжлүүдтэй яг адилхан тоо бодтой мэрэгжил шттэ гэж бас манай дүүгээр бодчихж магадгүй. Тэгэхээр ялгааг нь гоё тайлбарлаад энээр хэлээд өгөх юм бол тийм хүмүүс ерөөдөө ябо санхүү гэдгээр яг адилхан мэрэгжил гэж ойлгоод байдаг. Яг хорондынхан одоо ялгааг ерөөсөө мэддэггүй. За, тэгэхээр инженеэр бол ябо болохоор ялгаа нөгөө нэг байгууллагын бүртгэл талбай тий одоо тайлан тооцоо гаргах. За, тэгээ альва мөнгө өрөнгө болон үнцэн өрөнгүүд ч юм уу тий бүртгэх зэргийг хариуцдаг бол санхүү менежментийн хувьд арай илүү удирдах талтай гэсэн үг. Одоо тайлан тооцоог нь хараад шинжилгээ хийхдээ тухайн байгууллага яг үр ашигтай ажиллаад байна уу? За, цаашдаа илүү үр ашигтай ажиллах нь юу хийх хэрэгтэй вэ гэх тал дээр илүү анхаарна ажилладаг. Цаашдаа бол ерөөдөө шийдвэр гаргах түвшний ажил гэж хэлж болно. А, миний хувьд болохоор яг юм мэрэгчлийг сонгосон бэ гэхээр 10 жил байхдаа ерөөдөө математик болон англи хэлний хичээл илүү сонирхолтой байсан. Тэгээд энэ хоёр хичээлээр эслэх үхэ шалгалт өгөөд ямар ямар мэрэгчл байж болох вэ гэж судлахад болохоор энэ санхүү няба талтай мэрэгчлүүд болох юм байна гэд. За, тэгээд яг энэ чиглэлээрээ мэрэгчсэн тэгээ Монголд одоо хамгийн сайн сургуулийн санхүү эдийн засгийн сургууль юм байна гэж сонсоод ерөөхдөө сонгож орчихсан байгаа. Санхүү эдийн засгийн сургуульд бас 4 жилийг сураад өнгөрөөлөө. Тэгэхээр ямар чадваруудыг өөртөө эзэмшиж чадсан бай, хүүгийн талаас альфаг хүлээж авах хандлагатай нь яаж өөрчлөгдсөн бэ? Бас мэрэгжлийн талаас ямар чадваруудыг эзэмшиж авсан бэ? Жишээ нь одоо би өөрөө маркетинг мэрэгчлэр сурдаг айтам байгаа. Тэгэхээр би маркетинг мэрэгчлэр мэрэгжлийн ажлуудыг үзээд ингээ явахтаа айгүй хурдан маневр хийхийг сурсан. Тэ амьдрал дээрээ би айгүй хурдан альфа зүйлийг сэтгэж шинээр сэтгэх ёстой юм байна гэдгийг айгүй сурж байгаа. Тэгэхээр бас таны хувьд энэ талаас За, ерөөдөө хувь хүн талаасаа гэх юм бол данс тооцоо одоо тоон дээр ажиллаж байгаа учраас маш нэх нямбай байхыг шаарддаг. Тэгэхээр энэ тал дээр илүү суралцж байгаа юм болов уу гэж бодож байна. За, тэгээд дээрэс нь альва зүйл дээр дүн шинжилгээ хийх, шийдвэр гаргах, за тэгээд илүү бүтэл сэтгэлгээ талаасаа өргөө хөгжүүлж чадсан гэж бодож байгаа. За, мэрэгчлийн талаасаа гэх юм бол өгөгдөл дата цуглуулах, тэрэн дээр дүн шинжилгээ хийх. За, тэгээд шаардлагатай програмууд дээр мэдээж ажил сурсан байгаа. Сургууль маань ялангуяа одоо онлын хувьд мэрэгчлийн талаас онол олон практикийн хувьд бас нэлийн өндөр түвшний мэдлэгийг өгсөн юм болов уу гэж хардаг. Тэгэхээр CFA буюу санхүүгийн мэрэгчсэн шалгалт гэж байдаг юм билээ. Тэгэхээр тэрийг өгснөөр ямар хүү боломжууд нэгдэх вэ? Бас ямар шаардлагуудыг хангасан байх хэрэгтэй вэ? За, CFA буюу Chartered Financial Analyst гэж байгаа. Тэр нь болохоор мэрэгчсэн санхүүгийн шинжээч гэдэг одоо зэрэг байгаа. Тэгэхээр санхүүгээр сурч байгаа болон санхүүгээр төгсөж байгаа хүмүүс одоо level 1 2 3 гэдэг үе шаттай. Тэгэхээр энэ одоо зэргийг эзэмснээр ерөөдөө дэлхийд хүлэн зөвшөөрөгдөх одоо нэг шалгуурыг хангаж ийн гэсэн үг. Хаан ч очоод ерөөдөө CFA шалгалтынхаа зэргийг харуулад энэ чиглэлээр ажиллах боломжтой. За, яг манай сургуулийн хувьд болохоор яг CFA шалгалтыг өгсөн багш нар бол яг олон байдаг. Тэгэхээр магадгүй манай сургуульд сурч байгаа оюутнууд бол төгсөөд одоо сурж байгаа хугацаанда шалгалтанда бэлдэх. Тэгээд төгсөн готой шалгалта өгөх нь арлан бидэм болов уу гэж би хараад байгаа. За, тэгээд Монголд болохоор яг энэ зэргийг асах хүмүүс аль нэх олон байхгүй бах. Тийм болохоор мэдээж энэ зэргийг эзэмшсэн хүн бол маш том давуу талтай болж ийн гэсэн үг. За, тэгээд нөгөө талаасаа цаг хугацаа мөнгөний хувьд ч гэсэн одоо мастер, доктор сурахын оронд бараг энэ шалгалтыг өгсөн нь одоо яг санхүүгээр өргөжлүүлээд явж байгаа хүмүүст бол маш том давуу тал болж өгдөг байгаа. Тэгэхээр маш гоё мэдлүүдийг бас өглөө мэдээллүүдийг ер нь одоо үлдчихэж байгаа дүүнэртэ болон эсэж орж ирчээ
дүүнэртэй сонирхож заавал хийж үзээрэй гэж зөвлөх зүйл сайн уу? За зөвлөх хамгийн том зүйл нь бол миний хувьд цагийг маш их өөр түнтэй тэгээ бүрэн ашиглаж дуусгараа гэж зөвлөмөр байна. Яг оюутны 4 жил бол яг өөрийгөө бүх талаар нь хөгжүүлж болох цаг хугацаа гэж хэлж байна. Тэгэхээр зөвхөн одоо хичээлээ хийхээс гадна хичээл хаажгаар маш олон клубуудад тамрагдах боломжтой байдаг. Наа сургуулийн хувьд одоо урлагийн талтай ч юм уу те зураг зурах, юу гэдэг нь маркетинг, за эсвэл мэрэгчлэрээ бүр илүү одоо сонирхолтой хүрээлэлд орохыг хүсэж байгаа бол хажуугаар нь өөрийгөө хөгжүүлэх боломжтой маш их байдаг. Тэгэхээр өөрийгөө маш сайн хөгжүүлэхэд анхаарах цагаа маш үр бүтээлтэй өнгөрөөгөө гэж зөвлөмөр байна. Одоо оюутан байх хугацаанд сургуулийнхаа яг хаан цагийг илүү их өнгөрөөдөг гэсэн бэ? Бас төгсөөд явсныхаа дараа аль хэсгийг нь хамгийн их санах юм шиг байна? Эргээдээ сүүлийн яг жил хагас ингээ онлайнаар сураад төгсчихэж байгаа болохоор яг сургууль дээр байсан хугацаа нь гоё ээлсэн гэдгийг амар ойлгож байгаа. Тэгээд сургууль дээр байхдаа олон найзуудтайгаа өргөтгөл тайгуу өсөдөг гэсэн ангийнхантайгаа. Тэгээд өргөтгөл талддаг хичээлээ хийн, өдрийн хоолоо идэн, тэ бүх юмаа хийн, одоо найзуудтайгаа зүгээр юм яриа суух юм уу. Тэгэхээр төснийхаа дараа сургуулийнхаа өргөтгөлийг аягүй санах байх гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр манай подкастэд хүрэлцээ ирж оролцсон танд маш их баярлалаа. Үнэтэй зөвлөмжүүдийг дүнэртэйгээ хуваалцсан бас маш их баярлалаа. За урьж оролцуулсандаа их баярлалаа.